Сайн бацхан эрхэм хүндэт үзэгчдээ за Сүхбаатар аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөшлийн газрын залуучуудын хөшлийн төв болон BBS телевизрээс хамтран бэлтгэн хүргэдэг хайрын төх нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар Сүхбаатар аймгийн Дарган сумаас бэлтгэн хүргэдэж байна. За тэгэхээр өнөөдрийн манай дугаарт өргөдөн оролцож бэ. За гэр бүл маань Сүхбаатар аймгийн Дарган сумын 3 дугаар агийн засаг дарга Гамбал тахын маань гэр бүл оролцож байна. За тааш тань сайхан өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Юуны өмнө телевиз үзэж байгаа болоод энэ BBS телевизийн хамт олон хүүхэд гэр бүл хөгжлийн төвийн энэ нэвтрүүлэг билж байгааг хэлцээст талархсан илэрхийлье. За намайг Гамбал гэдэг Дарган сумын 3 дугаар агийн иргэн миний ханийг инх тунгалаг гэдгээд. За тэгэхээр нэвтрүүлгийн мань гол сэдв бол за хайрын төх байгаа. Тэгэхээр хоёрынхаа анх учирчээсэн тэр нандин төхөхийг бас сонсъё гэж бодлаа. Тэгэхээр хоёр анх одоо хідэн онд хааны аж учирчээсэн бэ? Энэ талаар яриач. За. Хань үтерч одоо 2007 онд анх одоо танилцж одоо өдөртлөхийн амьдралаа хамтран босгож амьдарч байна. Тэгээд 7 онд анх удаа бас одоо оюутан байх хугацаанд танилцж 8 оноос эхэлж одоо хамтарч гэр бүл болж одоо оюутны амьдралаар гэр бүл болж амьдарч эхэлж ирсэн байгаа. Тэгэхээр тунгаагчийн хувьд тухайн үедээ одоо оюутан яг нөхөртөөгөө танилцж байсан гэж байна. За энэ үед ер нь гэр бүлдээ ер нь яг яаж нөхрөө анх танилцуулж байсан бэ? Гэр бүл нь ер нь хэр хүлэн зөвшөөрч байсан бэ? Тухайн үед нөх хотод оюутан байсан болохоор бид хоёр танилцаад нэлээд жил гарны дараа цуны амралтаараа ирээд тэгээд манай нөхөр манайх чи хөдөө байдгийг тэгээд моциклтэй ирээд тэгээд ээжтэй танилцуулж ирсэн юм аа. За тэр үед яг ээж нь хараад яг нөхрийн юу гэж дүгнэж ирсэн бэ? Ээж юу манайх чи ер нь олоола нэг олон ихчтэй ээж мань айгүй олон хөргөн хүлээгээд авцсан болохоор тэгээд тэгээд дуршлахтай. Тэгэхээр та хоёрын үерхэл ер нь хэдэн жил яг хугацаатай яв. За ер нь хин анх төрөлж яг үерхий гэж гуйж хаанд өгч ирсэн бэ? За одоо тэгээд ерөөхд биел гуйж ирсэн байлгүй. Ер нь тэгээд анх удаа хараад тэгэл шохорхож эхлээл ерөөхий одоо нэг замд танилцчихсан юм аа. Ер нь түүх яривал их урт түүх байна. Яриач сайхан. Одоо ер нь зуны амралтаар ирчээ буцаж явах та одоо бас нөгөө бид нар чинь тэр үед бас арай унаа ховор нэг унаанд нэг пүргэнд бас олоо үйт үзүүгээд л явдаг гэсэн тэр хугацаанд. Тэгээд замд одоо машин маань бас саатаж нэг хоног хугацаалдаж исэн. Тэгээд тэр үед бас танилцаад очиод Улаанбаатарт очихныхаа дараа 3 хоногийн дараа тэгээд ерөөхдөө утсын олж аваад бас харьцах шийдэл төрж исэн. Яаж утсын олж авч исэн бэ? Эхээ сонирхолтой санагдаж байна. Ер нь утсын бол тэгээд найзсан одоо тэгэл дамжуулж л авч исэн. Тэгээд нөгөө ер хүний 13 мөхий яа. Тэгээд ерний 13 мөхийгээс уралдуулж уруу ухаан гаргаж л олж авсан байх тэр үед. Тэгэхээр бас холын замд нөгөө яг тэр тухайн үед бас шорон замтай байсан бах тий. Тэгэл холын замд яваад машин тэрэг саад тал тэгээд тэрнээс өөдөж хоёр маань учирж исэн гэхээр бас их гоё түүх байна л да. Аха. За тэгэхээр ер нь хэдэн оноос яг одоо яг аль биесний гэр бүл болж исэн бэ? 2009 оноос эхэлж одоо анхны хүүхэд маань 2009 онд мэндэлсэн. Тэгээд тэр жилийнхаа намрын гэр бүл болж хормнарыг ажлыг хийжсэн. Аха. Тэгэхээр тунгаагч анхныхаа хүүхдийг жирэмсэн болсноо ер нь нөхөртөө яаж хэлжсэн? Шууд би жирэмсэн болчихжээ гэж хэлсэн үү? Аль эсвэл амиг гинтийн байдлаар хэлжсэн үү? Нөхөр нь тэр үед яаж хүлээж авч ирсэн бэ? Жирэмсэн болсноо би чинь төгсдөг жилээ жирэмсэн байсан. Тэгээд бид хоёр ер нь цуг үерхээ жил гарны жил 2 сарын дараа хоёлаа нэг гэрт хамтраад нэг төрөсийн жижиг нэг өргөнд байдаг байсан. Амьдэрдэг байсан. Тэгээд үргэлж угаасаа хамт тэгээд намайг хичээл рүү өглөөд буудлын руу тэр хөрөгч өгөөлэй хамт явдаг байсан болохоор ерөнхийдөө хойлоо төлөвлөгөө жирэмсэн гэх юм уу нөгөө төгсдөг жийд болохоор тий. Зөв зөв. Одоо угаасаа сургуудаа төгсөөл амьдрал дээр гарч байгаа юм чинь. Тэгээд одоо төгсд яг төгсөл таарна. Тэгээд төгсөөд хэдэн сарын дараа нэг төрөх хугацаа мөн болно гэсэн тийм. Тэгэхээр таны хувьд анх аа болж исэн сэтгэл одоо ер нь аа вэж гэдэг бол асар том хариуцлага шүү дээ. Таны хувьд ер нь яг анх одоо аа болж исэн сэтгэл нь. Тэгээд анх одоо Улаанбаатарт манай эхнэр чи өтөрсөн. Тэгээд Улаанбаатар хотод чинь бас нэг
дуудлага дуутаас хуулаад бас төгшөөлтэй тэгэл их нэлхсдэр очиж бас ганцаараа хүлээж одоо анхны төрөлт учраас бас удаан өвддөг. Тэгэл нэг цонхон дээр очиж хүлээж байгаа бол ер нь бүгд өтө 24 цаг ганцаараа шатан дээр сууж бод. Тэгэл нэг жижигхэн цонхоор л одоо их өрөгч нь инг тунгалаг төрсөл гэж хэлсэн байх. Тэргээд баярлаад ганцаараа сууж исэн дөө тэгээд тэр үед чи дөнгөж би чи болохоор 4 дугаар курсын оюутан манай сая төгсчихсэн. Тэгэл одоо шөлөө авчрах ажилд ороод явжсэн даа гүгэл. Тухайн үед одоо нөгөө 4 дугаар курсын оюутан сургуулийн яг төгсөж амжиг А болсон. За ер нь ингээд А байж болно гэдэг чинь бас асар их хариуцлага ер нь нэгээр нэмж байгаа штэ. Баярлахаа хажуугаарч гэсэн таны хувьд ч гэсэн айдас бол бас байсан бах те. Айгүй гэр бүлээсээ нуудаг байсан нөгөө ээж маань гэр бүлийнх маань тэгдэг юм. Найз залуутай байж болно. Тэгээд ерөөс сургуулаа ямар ч хэсэн нэгдүгээр сургуулаа төгссөн шүү. Ажлын байрандаа гараар ирсэн болохоор нөгөө яг төгсөж араа төгсөөгөө байхдаа жирэмсэн болцсон болохоор тэгээ бас номгой байсан тий. Тэгээд ер нь яг жирэмсэн болсны гэр бүл нь мэдээд яг хэрхэн хүлээж авсан бэ? Мэдээж хүний хүүхэд оо хүүхэд нь жирэмсэн болчих чинь бас аав ээж чинь зөвлөгөө өгөхөөс эхлүүлээд яг таныг яг ямар баталт ер нь хүлээж авчихсан бэ? Ээж маань өөрөө зөнд 14 хүүхэд гаргасан болохоор айгүй гоё ойлгож ирсэн. Миний охин одоо хамгийн гол нь сургуулаа төгс. Тэгээ би нөгөө сувлэгч мөрөлтөө болохоор сувлэх эрхээ лицензийн шалгалтанд орохсон. Тэгээд ээж маань бүр намайг төр яхад очиод хүүхдийн маань аваа тэгээд шалгалт малгалтанд орж ирсэн. Хоёрын маань хувьд хэдэн хүүхэдтэй вэ? Хүүхдүүд нь хэд хэдэн насны зайтай вэ? Би тэр ч одоо 2 хүү 2 охинтой. Манай том охин бол 2009 онд төрсэн байгаа. Тэгээ удах 2011 онд 2 жилийн дараа мэндэлсэн. Тэгээд 3 дахь нь бас охин 16 онд төрсэн. Тэгээд 4 дахь маань бага маань одоо хүү байгаа 20 онд төрсөн гэдэг. Ерөнхийдөө одоо нэг 10 жилийн хугацаанд бас хамтран амьдрахдаа 4 хүүхэдтэй болж өнөр өтгөн гэр бүл болж амьдарч байна. Тэгэхээр ер нь гэр бүл байхын яг гол одоо зүйл нь юу вэ? Та хоёр хэрхэн бие бинийг ойлголцдог вэ? Мэдээж гэр бүл болсон байгаа усад одоо дунд нь маргах бие бинтэйгээ үл ойлголцол бол гарч байгаа шүү дээ. Энэ бүхтийг ер нь хэрхэн яаж давдаг вэ? Өөртөө илүү яг маргах асуудал зөнтэй харнаа. Тэгээд тэр бүрд ерөнхийдөө хань гэр бүл гэдэг маань одоо хоёр биений ойлгож ийж гэр бүл болж хань жил болж одоо энэ олон жилийн амьдралыг туулж байгаа. Тэр утгаараа бас маргах ч юм уу нёгийгаа гомдоо хуурлуулах юм дээр ерөнхий баг ойлгочдаг харцаар бие биенээ тэгээд одоо ер нь үйлдэл одоо ууралсан ч гэж үйлдэл гараагүй байсан ч гэсэн одоо уралчихо гэж бодох үе зөндөө байна. Тэгээд тэрийг үл ерөнхийдөө ойлгоод тэгээд уралсныхан дараа бас эхнэрээ бас тайтгаруулах тал дээр миний анч нь одоо уралсан ч гэсэн ерөнхийдөө ингээд намаг уушлах ухаас өмнө ойлгочихсон байх үе зөнтэй гардаг. Тийм төрөл тэрийг л бас өөрсөндөө одоо хамт амьдэрж байгааг юмд бол ойлгоод хоёр бинаас харцаар ойлгодог хөдөө. Ерөнхийдөө нэгэн бий болцсон уусад тий ямар ч үед биенийг ойлгодог хэцүү зүйл тохиолдсон бол харцаар нь хараал мэдэрдэг. Одоо олон жилийн хугацаанд яг ийм л болцсон байна л гэсэн үг л тий. Тэгэхээр тунгаагч явд та хоёрын хувьд анхны болцоо юу нэг хаана өрнж ирсэн бэ? Анхны болцоо яг санддаг. Анхны болцоо манай нөхөр нөгөө манай найзыг дагуулад манай сургууль дээр очижээсэн. Тэгээ анх болцож ирсэн. Тэгээд манай найз дуудаад айгүй зүгээр ингээл орж ирэл яадаг хүн чинь дууж муудаад инээгээл намайг нэг жоохон доогөлсөн ч гэх юм уу тийм ягаад тэгээд гайхаа яагаад байгаа гэсэн гараад ирээ нэшр үсээ жоохон янзалчмаалс гэхэд дуудаад тэгээд сургуулаасаа гараад очисон чинь цог байсан тийм байх. Ахмад гамбахад баяр багтаж байсан. Танилцуулах гэл бас найз гэсэн гүйжил байсан. Холбоотой байдгүй. Байнгын холбоотой юм гэр бүлийн найзууд тий. Тэгэхээр бас тэр найздаа бас баярлах нь тий. Та хоёрыг очруулж гисэн гэ. Тий утасны дугаарыг нэгжсэн аваачиж хочиж дагуулж очив бүр уулзулж исэн байна. Тийм байна тий. Тэгээ нөгөө болзон дуурай дуудангууд нь би чин дандаа тэр найцтайгаа айгүй цуг явдаг. Нэг удаа манай нөхөр тэгж ийсэн. Чи одоо найзгүй ганцаараа ирээрэг. Тэгэл байг найзгаа дагуулад очтдаг. Найзтай хувь нэрх мэдрэмж нь ямар байсан юм бэ? Яагаад цаавал ганцаараа гэж онцлсан юм? Одоо тэгэд ганцаараа чи юу ер нь тэгэд бас
хүний хажууд бас нэг юм ярих чи өөр хоёулхна бас суугаад юм ярих чи өөр л байдаг байсан биз. Тэгээд утгаараа тэгж хэлжсэн баг. Тухайн хэдэл тэгж хэлжсэн баг тий. Аха. Тэгэхээр та хоёрын хувьд юу н баяр ослоодыг хэрхэн тэмдэглэдэг вэ? Одоо Валентин гэх мэтчлэн Мартин амин зэргийн баяраар нь бибид хэрхэн бэлэг өгдөг вэ? Одоо баяр ослоог л ер нь бол гаргахгүй тэгээд гэр бүлийнхаа хүрээнд аль болох бас гоё хоол бэлдэж хоёр биендээ бас бэлгэсэл солилцож тэгээд бас хүүхдүүд одоо дөрвөн хүүхд юм төрсөн өдөр гэл сар болгон дараалж болт юм аа хүүхдүүд 18 сард 9 сард 11 сард 12 сард гэдэг л аавынхын 7 сард болно гэвэл манай гэрийн төрсөн өдөр чинь 7 сарын 25-наас хойл онд тусал жилийн 12 сарын ер нь сар болгон заавалч хүнийг баяр тохоогоод байна шүү дээ тий. Сар болгол баяр тохоон тэр болгоныг бас аль болох гэр бүлийнхээ хүрээнд бас гоё тэмдэглэж өнгөрөхийг хичээдэг тий. Нөхөр чинь ер нь хоол хэр хийдэг вэ? Танд ер нь хоол хийж өгдөг үү? Оо манай нөхөр бол хоолны тал дээр бол ер нь мэрэгжлийн юм шиг баян хоол идэг. Ер нь тэгээ баяр ослол янз бүрийн юм дээр баян ерөөсө хоолоо өөрөө хийдэг. Тэгээд миний ажил чинь нөгөө зарим үед бид нар чинь нөгөө 25 оны төгсгөлтэй 24 цагаар тэгээ ер нь би шөнийн хоног 16 цаг гэтэргээд байдаг. Тэгээд тухайн үед бүтэн нэг өдөр тэр гэр орондоо эмгтэн байх бол гэсэн шүү дээ. Тэг чи тэр бүх юмыг дагаад явчих чинь манай нөхөр. Хоолнд айгүй сайн. Ер нь бол хоол хийх шаардлага чинь анх тэгээд эхнэр манай ажилд ороод жижигрээ ээлж ажил гэдэг чинь мэдээж тэгээд өдрийн 8 цагаар явнаар 16 цагаар хоноотоор явна. Тэр хооронд чинь одоо хүүхдүүдтэй хоол хийчих шаардлага заавал үүсэж байгаа. Тэгээд ерөнхийдөө хоолыг бол эртнээс хийж эхэлсэн. Тэгээд одоо бол бас нэлээд төрчлөгчсөн тоогоч болсон болох гэж бодож байна. Аха. Ер нь таны баддарыг өөрөө чи хамгийн сайн хийж чаддаг хоол нэг ямар хоол гэж бодож байна? Одоо хамгийн сайн хийдэг хоол бол хавирга жижиглэл одоо хийж штэ. Аха. Ясан ч гоё яад хэдий. Тэгэхээр тунгаагч нөхөр чинь нөхрийн чинь ер нь танд өгчсэн хамгийн нандин бэлэг яг ямар бэлэг байдаг вэ? Хэзээж тийм мартахгүй байдаг. Сэтгэл чинь гүн одоо сэтгэл төрүүлсэн бэлэг гэх юм уу? Бэлэг гэхээс л ер нь л хөрхөн хөрхөн тийм дурсамжтай бэлэг одоо эмэг бөгч юм уу гоёлын тиймэрхүү юм бол зөндөө өгчсэн. Надад бол бэлэг гэхээс илүү би хүүгээ төрүүлэх гээд хоёр дахь хүүхдээ төрүүлэх гээд тэгээд нөхөр маань хүргэж өгөөд амар хүргэж өгөөд тэгээд нөхөр яваад өгсөн. Оройн найзуудтайгаа жоохон байж байгаа. Орой нэг 10-ийн алдад намайг эмнэлэг төвтүүлчихээ тэгээд яваад өгсөн. Тэгтэл би гэнт 12-ийн алдад өвдөд. Тэгээд гэнт л өвдөд яхалаар нөхөр лөгөө залгсан уцун хол өгдөггүй. Тэгээд нилээ байж байгаа. Тэр үеч бас суц цовор байсан юм аа. Тэгээд чиний үлээ 2 цаг гарны дараа л яг өвдөл би төржгөл ясан нөхөр өвдөж ээ наа одоо яг төрөх гэж ах шиг байна гэсэн яваа тийм үе ийм хордноо гэж хэлжээсээ тэгээд ярьчаал би ярьцсан болохоо тэгээд тэр хооронд ингэ өвдөд төрөх хооронд буцаад манай нөхөр ирдсэн байсан намайг өвдөж ээ наа гэж хэлжгээ тэгээд би чи нөгөө өвдөж байгаа хүн чинь юм байнба уцаар яриад ээ чадахгүй шүү дээ. Тэгсэн чинь 8-аас гараа явж исэн хүн чинь буцаагаад намайг өвдөд тэр төрөх хооронд маань хүр ирсэн байсан аймаг байна. Манайх чи бас эндээс холч хорш тийм ээ л 80 баг 200 шуу км. Тэгээд тэр чинь 11 сард байсан баггүй. Цасмаа цас тийм. Тэгэхэд цаг гараа юм уу 2 цагийн дотор ирсэн байсан маань нөхөр тэнд би айгүй их баярлж исэн тийм айгүй гоё. Тэгэхээр гамбал тахын хувьд юу н хайр гэж юу н яг юу вэ? Та юу н хайрыг ямар байгаасаа гэж хүсдэг вэ? Одоо хайр гэж одоо ер нь бол одоо гэр бүлийн одоо хайр ч одоо ер нь янз янз байдаг гэж хүн ярьдаг шүү дээ. Тэгээд одоо гэр бүлийн хайр бол бас хамгаас нандин байх ёстой. Гэр бүлтэй одоо нэгэнт өрөвдөлтэй болоод одоо гэр бүлээ авч явж байгаа хүний хувьд бол одоо аль болох үр хүүхдтэй хайр халамжийг харамгууд өгөөж ханижилтэй хайртай гэдэг үгийг харамгуй хэлжээж ерөнхийдөө хайр гэдэг үгийн нэнтэй чирийг хадгалж авдаг байх гэж бодож байна. Тэр та хоёр ер нь би бидэ хэр хайртай гэдэг үгийг хэлдэг вэ? Ер нь өдөр тутмдаа яг ер нь бол хэлнэ хэлэн тэгээд л янз бүр одоо хайртай гэхээс илүү бид ер чинь хоёр биенээ ухтах гомдох үедээ төрөл өөрх ялангуяа хайртай гэдэг харамгүй зүйл шүү дээ гэж бас тайлбардаг юм болоо гэж боддгий. За тэг
тэгэхээр тунгаагч одоо эрүүл мэндийн газар сувлагчаар ер нь хэдэн жил ажиллаж байгаа вэ? Энэ жил одоо 13 дахь жилээ ажиллаж байна. 13 жилийн турш тасралтгүй одоо эрүүл мэндийн салбарт зүтгэсэн. За ер нь мэдээж та түрүүнд хэлсэн шүү дээ маш их цаг наргүй ажил байдаг. Тэгээ яг энэ үеийн чинь нөхөр нь хэр сайн ойлгож одоо танд тусдим бол чаддгүй вэ? Ажлын хувьд бол манай нөхөр аягүй сайн ойлгодог. Би бүр хүүхдийн нарийн мэргэжлийн сувлагчаар төгсөж ирсэн. Тэгэхэд би манай хүүгөө дөнгөж 7 сар гарантай байсан. Тэгээд эмч маань чи ямар ч хэлсэн сувлагчийн юм юунд явна гэдэл. Тэгэл тухайн үедээ би өөрөө хүрдээ хэлж чадахгүй яана одоо дөнгөж 8 сартай хүүхдээ орхиод явна гэдэг чи аягүй хэцүү шүү дээ. Тэгж одоод л тэгээд л гэрте ирээд л хани намаг эмч одоо ингээ хүүхдийн сувлагчаар курсд явах гэж байна 3 сар. Тэр чи 3-6 сар гэдэг аахгүй юу? Тэгэд манай мөнгөл ер нь тиймэрхүү намайг тэхгүй юм хүүхэд ер нь үгүй гэж хэлдэггүй чи өөрөө л мэдтий өөрөө чадна гэвэл болно гэд. Тэгээ 8 сартай хүүхдэд орхиод би чи 3 сар Улаанбаатар хотод явж байсан шүү дээ. Ер нь л ар гэрийн тэр 8-16-24 цаг байтга ер нь хэдэн сар хэд хоногор чи хаяада сургалтанд явах хүртэл тохиолдол биднэрд байдаг. Тэгтүүл манай нөхөр л өсөө. Баргийн муу эмгтэн хүн гэдэг гэж хэлсэн илүү гэр орноо л орлон гүцтгэл байдаг тийм. За тэгэхээр тоёр маань анх юу нь очиж одоо танилцсан цагаас эхлүүлээд үр хөвгттэй болоод одоо Сүхбаатарын Дарын сумдаал яг одоо тууштай амьдарч штэ. Юу нь яагаад яг хөдөө орон нутгийн тэр тусмаа Дарын сумыг одоо сонгож амьдрах болсон бэ? Тоёр зөндөл олон газар өөр газар байх бос боломж байсан ба. Тийм. За ер нь бол нэгдүгээрт бол Дарын нутг маань бас одоо бид хоёрын маань төрж ирсэн нутг учраас бас нөр та сум орныхаа ус хөдөлгөөний төлөө бас залуу хүмүүсийн хувьд сумда ирж ажиллаж амьдрах маань бас би одоо төрчихсөн бидний ер нь бахархал та. Тэгээд одоо 2009 онд эхнэр маань төгсөж 10 онд сумда анх ирсэн. Би надаас төрүүлж одоо манай том охин маань дөнгөж нэг 3-4 сартай сумда ирчээд бас ээжиндээ амьдарч яхад нь энийм эрүүл мэндийн төвийн хамт олноос бас сөвлөгчийн оронтой бас жоохон дутмаг байна. Тэгээд ажиллах санал тавьж исэн юм байна лээ. Тэгээд тэрийн манай ихнэр дэмжиж бас энд ажиллаж. Тэгээд төдөлгүй би чинь 3 сарын дараа л араас нь ирсэндээ тэгээд эндээ ирээд би ч одоо ажилгүй бас нэлээд жил суусан. Хоороо бас нэг одоо зург хөвлөлийн ажил хийж байла. Тэгээд мал дээр бас ээжтэй хамт мал дээр мал живлээ. Тэгээс ерөнхийдөө 17 16 оноос эхэлж багийнсаг даргын ажлыг өдөөрөл хийж байгаа. Тэгээ ер нь сумдаа амьдрах бол залуу хүмүүсийн хувьд ер нь сумынхаа хөгжлийн төлөө бас бодсон сансан ажлаа хийж гүйцэтгэх маань бас бидний үүрэг байх гэж боддог. За тэгэхээр та хоёр маань хоёулаа төрийн албанд ажилладаг. Өглөөнөөс яг орой хүртэл ингээд ажилтаа байдаг. Хүүхдүүдийн ер нь хин харж хүмүүжүүлдэг вэ? Та хоёрын зүгээс нь хүүхдүүд яг ямар арга барилаар хүмүүжүүлдэг вэ? Би бол харьцангуй нөгөө ээлжийн ажилтаа болохоор амралтын бас нөхрийнхөөд бол манай нөхөр бол 8 цагаар ажилладаг. Би бол бас нэг амралтын 2 өдөр, 1 өдөр гэтэр надад хувьд бол амралтын өдөр гардаг. А намайг ажилтаа үед бол манай нөхөр хүүхдүүдээ хараад тэгээд цэцэрлэг сургуульд нөгөө явчихдаг. Тийм. Ер нь хүүхдүүдээ хэр хүмүүжлэлтэй гэж бодож байна вэ? Манай хүүхдүүд ер нь хүмүүжлэлтэй, ер нь хүн найз нөхөд хамт олон өтер ирсэн ирэх ч юм уу одоо айлаар манайхаас ч зөндөө хүн салахгүй тий. Тэгэхэд ямар ч юм урд хойгоор нь гүгээд юм уу тэгээд байх аахгүй айгүй дуулууртай байдаг тий. Ер нь их тайван дүлгөө манай хүүхдүүд. Одоо багал жоохон таргал өсөх гээд байгаа юм. Тийм нүн бүхний дарга болоод байна. Тийм бүхний дарга тийм бүхнийг дийлэх гээд тийм. Аха. Тэгэхээр ер нь хүүхдүүдээ одоо 4-4 хүүхдийг өсгөх бол маш хэцүү шүү дээ. Одоо жишээлбэл яг баг дээр чинь жишээ авах юм бол би үгтэй тийм. Нэг тоглоом авах гэж лойлдаг. Тэгээд ах нь ч юм уу их ч юм уу тэр тоглоом нь авахлаа л дүүдөө гэх тэгэхээр нөгөө том нь гомдчихгоос ч байгаа юм шиг яг энэ асуудлыг ер нь яг яаж шийддэг вэ? Магадгүй 2-3 хүүхдтэй ээж аав одоо яг тохиолдол асуудал л да. Тэгээд ер нь 4 хүүхдтэй хүн ер нь 1-2 хүүхдтэй ахтай бол миний хүү охин ингээл яадаг 4 болохоор бас томьёо нэг жоохон үл хайхрах гэж юм уу тийм зан ер нь тийм ер нь амьдрал дээр гарддгийн байлиг гарах гэдгийг тэгэл бивэл ер нь одоо энэ багыгаан гарснаас хойшул аль болох томоороо томьёо тий миний адилхан л ерөөсөө миний охин дүүгээ ингэж болохгүй юм ерхүү хүүхдүүдээ ер нь
боломжоороо өөрийнхөө явгаар зөвлөгөө мэдээллийг өгдөг тийм хүмүүстээ битий миний өвөө дүүгээ ингэж олохгүй шүү тийм миний өвөө дүүгээ гэхэд анаагаа ингэж олохгүй шүү ихчийнхээ үгэнд орох хэрэгтэй шүү гэсэн яадаг тийм. Тэгэхээр том охин ч одоо 13 4 тийм 13 тийм баг тийм. Тэгэхээр танд бол одоо ер нь сайн тусалдаг гэж одоо чи ер нь гэрээ ажил мэргэжлийн асуудалгүй хийдэг болсон. Үгүй асуудалгүй ерөөсө. Би чи одоо ер нь анх нөгөө хүн чи бас нэг залуу байхдаа ч юм уу хоёр хүүхэд би чинь 21-тэ 23-тэ төрж ирсэн тэр үед залуу тий ойрхон төрж ирсэн тэгээ өөрөө залуу бас нэг залуу хүн байна нөө найз нөхдөгөө гарах ажлын ангууд нөгөө хоёр хүүхэд жоохон чангалтдаг ч юм уу тиймэрхүү ангууд цохолддог ч юм уу тиймэрхүү уйвал гардаг байсан. Одоо бол надад айгүй гоё шүү. Миний охин чинь надтай бүр зэрэгцчихсэн. Өндөр мөндрөөр хүртэл надаас чи өөр нь өндөр. Тий гоцсон. Тэгээд ерөөсө хоол моолны дүүнэрийг асрах тал дээр бол ямар ч асуудалгүй хоёр баг дүүгээвэл манай том охид ер нь өсгсөн. Би үл ерөөсө гарах үүрэгтэй. Ер нь нэг өсгөх үүргийг аав нь тэгэл манай том охин анаужи ойрлоо харж тэгэл. Одоо яг үеийн залуус, залуу гэр бүл, залуу хосуудын дунд маш олон үйл ажиллагаа болж, маш олон залуу гэр бүлүүд бас ингээд салж сарндаг тий. Тэгэхээр энэ залуу хосуудтай хандаж та хоёр мань яг юу гэж хэлмээр? За ер нь бол залуучууд гэлтгүй бид хоёрцсан залуу байхдаа бас маргалдах муудалцах юм зөндөө гардаг байсан. Тэр болгоны ард бас хоёр үйнэ ойлгоод ард нь гарч чадсан хүмүүс бол цаашлаа сайхан амьдарч чаднаа. Тэр болгоны бас залуучууд маань бас төвчээр гэдэг юм бол бас заавалгүй байх ёстой. Тэгээ хоёр үйнэ ойлгож явж чадвал цаашдын амьдрал чинь үргэлж дард нь байх болно л гэж хэлээ. Та ханийхаа нэг сайхан зам чанарыг хэлж танай ханч таны ханий чинь одоо яг ямар зам чанар танд илүү их таалагдаж та ер нь ямар зам чанарт нь илүү татагддаг вэ? Миний ханч одоо ерөнхийдөө ер нь шударга одоо ажил дээр ч үсэн гэртээ ч үсэн одоо ерөнхийдөө шударга ярддаг ер нь одоо ажлынхаа хамт олонд ч үсэн хэлэх юм аа шударга хэлээд ажиллаа бол бас ерэн шуруу хийдэг бас ажлын дарын сумынхаа ард иргэдэд бас эрүүл мэндийн ажлыг нэлээ нэрэмдтэй хийж яваа гэж анараа бахархдаг. А миний хөдөл тэгээд ханийгаа бол үргэж дэмжиж одоо ард гэрдээ иж тийшээ сургалтанд явах одоо гараатай үед нь ер нь үр хөвтэй аваад л аль болох хандаа бас ажилтнаа садаа болчихгүй ажлын нэг 50 хэлхэн бодож явдаг. Энэ сайхан нөхөртэй хандаж танаа сэтгэлийнхээ үгээ хэлээ. Намаг болоод миний гэр бүлийг ойлгоо. Тэгээд энэ сайхан гэр бүлээ ингэж сайхан тэгээд сэтгэл дүүрэн тэ авч яваа хандаа тэгээд зөндөө их баярлж явдгий шүү. Би тэгээд ер нь ханийхаа өөрийгөө би ер нь бид нар нэг олоолаа гэсэн штэ тэ би ер нь тэгээд аавтайгаа айгүй илүү дутна. Аавтайгаа л ер нь тийм эргэтэй хүн шиг дандаа аавыгаа дагаж явж яасан. Тэгээд аа маань өнгөрөөд нэг жил болоогүй хахад би хантайгаа учирч ийсэн. Тэгээд миний аавын минь оронд аав мэтэрдэгж оролж ирсэн хүн шүү гэж би тэгж хүндэлж явдаг тий. Аав шуугаан боддог. Та бас ихний их нэртэй хандас сэтгэлийн үг хэлээч. За тэгээд ер нь л хань гэдэг бол гар гэрээ аваа явчдаг амьдралдаа бас тийм болж бид хоёр биенийхээ зэрсэн зорилгын төлөө бас шударга хөдөлмөрлөж бас ажилдаа хүр хөөхтэй бас сайхан амьдралхын төлөө хичээж зүтгэж явдаг ханаараа ер нь үргэлж бахархж явдаг шүү гэж хэлээ. За тэгэхээр өнөөдрийн сайхан өдөр манай нэвтрүүлгийн үйлчлэгийг хүлээн авч энэ сайхан өргөө гэртээ цочлуулж энэ сайхан хайрын түүхээ хуваалцсан та хоёр хоо гэр бүлд маш их баярлаа. Тэгээд манай нэвтрүүлгийн зүгээс за та хоёртоо нэг нь талархал болон дурсгалын зөвлөгийг өгье. За талархлын дээр байгаа үгээ уншиж танилцуулъя. За ахин хүндэт гам болт танай гэр бүлд за орнотгийнхаа хөгжил төвшөлд бүтээн байгуулалтанд хувь нэмэр оруулж өр бүтээлтэй ажиллаж амьдарч байгаа залуу гэр бүлүүдэд дэмжих сурчлан таниулах за гэр бүлийн өмнө хүлээх өөрөг хариуцлага гэр бүлийн үн цэнийг ойлгох зорилгоор бэлтгэн хөргөдөг хайрын төх нэвтрүүлэгт оролцсон танай гэр бүлд аз жаргал эрүүлгийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсч талархал хадгалалва. За гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын дарга туул гэсэн байна. За за баярлалаа. За. За мөн за гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас дурсгаа гэж за Сүхбаатар аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар за мөн бибис телевиз болон хамтран хайрын төх нэвтрүүлгийн маань энэ бас зүйлээ дурсгал алган тунгааштай гардаа. За тэгээ нэвтрүүлгийн төгсгөлд хэлэх үг байна уу гэж. За. Энэ хүү нэвтрүүлгийг бас бэлтэх гэж
асуулаас бас 180 км зорж манай гэрэг зорж ирсэн BBC телевизийнхаа хамт олон болоод одоо хүүхэд гэр бүл хөгжлийн төвийн хилцээ хамт олонд бас барьсан талархсан илэрхийлье. За тэгэхээр танай гэр бүл таз жаргал одоо хамгийн сайн сайхан бүхний хүсэн ерөө за өнөөрөгдхөн эрүүлэх одоо аз жаргалтай байгаарэ гэж хэлье. За ерөөл утар шигөө за. За баярлалаа. За. За үзэгчдээ Сүхбаатар аймгийн гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газрын залуус хөгжлийн төв болон BBC телевизээс хамтран бэлтгэн хүргэдэг хайрын төх нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт ган бол тахан маань гэр бүл оролцлаа. За манай дугаарт оролцсон та бүхэнд маш их баярлалаа. Дараагийн дугаараар иргэн уулзтлаа. Түр баяртай үзэгчдээ.